Өдөр та бүхэндээ дахин шинэхэн өглөөний мэндийг хүргэж, зөвлөө хөтөлбөрийнхөө өглөөний цай болгонгаа нэгэн уран бүтээлчийн галт хооноос та бүхэндээ мэдчилж хүрэхэд бэлэн болсон байна. Мэдээж айл болгоны уран бүтээлч болгоны бас одоо галт хоонод нь зочиж, гэртэн зочиж хамтдаа сайхан хамтдаа ярилцлагыг хийж бас хамтдаа сайхан өглөөний цай хоолыг бол бэлтгэж та бүхэндээ хүргэдэг байгаа. За энэ удаад бид бас нэгэн сайхан эрхэм хүндтэй уран бүтээлчийн төрөлцөөн ирсэн байна. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан, за боловсролын тэргүүний ажилтан Цэцэг хамтлагийн дуучин Батболдын төрөлд ирсэн байна. За. Өглөөний минь цай хамруу. Өглөөний минь цай хамарсан уу? Цай хамарлаа. За, гэртээ урьж байгаад маш их баярлаа. За. Тэгээ танаахыг зориод ирлээ. Тэгээд энэ нөгөө зарим нөгөө байрнуудын бас нэг онцлог байгаад идэх те. А зөв зөв. Танаач бас нөгөө бид хэлчихсэн юм байна шүү дээ. Тийм, манайх манайх айгүй тийм эко байр واخхгүй. Тийм ээ. Лилт нүд واخхгүй сага ингээд дэсээ доош. Тэгээ хөндөр болохоор бас. Ер нь бол тэгээд Гимнастикд хэрэгтэй. Тийм, гимнастикаг бол өдрөлгөө хийчихсэн шээ. Үнгүү хийчихсэн амар тэг. Тэгээд юуны өмнө бас намайг энэ сайхан нэвтрүүлэхдээ урьж оролцуулж байгаа баяртай байна. Манай гэрт хүрэлцэн ирж одоо бас миний өглөөний цаг амтлах цагт маш их баяртай байна. За, юу их баялаа. Би ч одоо нэг хүмүүс нэг өглөөний цаг гэхэлэр хөнгөн мөнгөн юм яадаг. Би ч ер нь тэгээд өглөө өдөр орой гэлтгүүл хоол ичдэг юм шээ. Ер нь тэг яг хоолыг хувь хүнийхээ зүгээс бол ер нь ингээд сонирхоод янз янзаар хийх дуртай. Зохиож хийх дуртай. Тэгээ энэ тэндээс одоо сүүлийн үед ч бас интернет төр гой гой юмнууд хоолнор тавигддаг болцсон байна. Тэр их бас харна. Гэхдээ тэрийг бол одоо ингээд хараад детальчилж хийгээд байхгүй. Ерөнхийдөө нэг баримжаалж хараад аа ингэж болох юм байна гэсэн үүднээс өнөөдөр ер нь бол гэхдээ дүүдээ зориулаад муугаа болохгүй нь ойлгомжтой байх гэж бодчихын. Тэгээд өөрөө хийж үзье гэж цоошин хоол хийх гэж анхудагаа. Тий, анхудагаа. Өглөөний цай болон хоолнд бол маш тохиромжтой их хэвтэйгэн хоол санагдсан тий. За тэгээ хоёул. Бас нийтээ сарсан уугүй юу та? Уугүй юу? Аа, нэг харсан. Нэг харсан. Нэг харсан. Тэгэл одоо зохиох юм байна шүү дээ тий. Одоо тэгээд ингээд баримжаалал зохионо гэж бодоод байгаа би. За өнөөдөр та бол мэдээж ахлах тогооч, аа тогооч. Аа тий. Би бэлтгэх Б тогооч. Аа. Тий. Өнөөдөр бас өнгөрсөн ч гэсэн багш нарын баярын мэнд хүргэе. Оо, баярлалаа. Боловсролын тэр гоо багш хүн шүү дээ. Багш хүн байлгүй яах вэ? Юу таныг бол багш хий дээр нь яг шамдрын сайн мэдэх бах та. Одоо 80,000 шаб байна шүү дээ. Тэгээд хамгийн үр дүндээ байж байгаа шагналууд бол боловсролын шагналууд байна аа. Үнэхээр юм бас хийсэн бүтээсэн он жил те. Чиний хэлдгээр он жил. Тэгээд дээрэс нь он жилээсээ гадна үнэхээр юм бас залуу 10-аад жил болоод авж байгаа ус бий л те. Тэр ч юм мэдээж өндөр бүтээлтэй ажилласан те. Янз янз байж байгаа. Тэгтэл боловсрал хэцүү шүү. Ер нь бол одоо миний нийгмийн соёлын тэргүүнийг бол одоо ер нь зөвхөн одоо хөнхөн авчдаг гэж бас нэг яриа байгаа даа. Гэтэл боловсролын тэргүүн бол тийм шүү. Аа яг ер нь тэр яриа чинь одоо бас цензуртэй яригдтал болчиход байгаа юм. Тэгээд боловсролын тэргүүнийг бол их амархан авдаг болчлаа. Соёлын сургууль төгсөөд нэг тайлан концертийг авчлаа, барьцлаа гэл янз янз болж л байна. Үнэхээр яваас чадалтай дөнгөж шинэ тайлан тоглолтоо хийгээд мундаг ард түмдөө хүрч чадж байгаа хүмүүс авах тусгүй. А тэгвэл тэрийг хит их туушруулад хит их бас олон усан болог усуд авсан учраас нэр хүндэн гэж унаад байгаа л та. Түүнээс бол миний хувьд бол соёлын дүргүн гэдэг одоо 85 онд Пенери ордонд анх дуулж эхлээд ер нь яг одоо зур дуулаад эхэлсэн гэвэл хүн болгонд хөөхд байхаас дуулж эхсэн. Ард түмэн танигдаад одоо нэг өсний мэддэгдээд уран бүтээлээ таниулаад одоогийн хэлээр бол одоо од болж эхэлсэн цаг гэдгээс эхэлж байгаа тийм. Олны танил болж эхэлсэн цагаас эхлээд гэдэг л 24-5 жилийн дараа би соёлын дүргүний ажилд авсан. Тэгээд танад бол их л нэр хүндтэй авсан, авах ёстой цаг үедээ ч авсан гэж бодож хэлдэг юм уу. Тэгээд ерөнхийдөө яг хаа тэрнээс эрт авах магадл байсан байж магадгүй. Ягаад гэхээр би чинь нөгөө нэг урлагаа хаяад багш руу их тэмүүлсэн. Тэгэл ерөөсөө 92 оноос хойш дан багшлаад явцсан учраас бас мэдээж тэр бол цэвэр үнэнчээрээ ирсэл гэж боддог юм шүү дээ. Түүнээс бол одоо багшийгээд явж ирсэн үнийг дээр үе дуулж ирсэн дуугаар нь ганцхан тэр жилийн дөрөв нөгч бас болохгүй л байна та тийм ээ. За би энэ юу тасх вэ? Гоо нь чадсан байх. Би ингэдэг. Махыг гараа машин тахаггүй дурггүй. За. Одоо нөгөө нэг гараа шичгэн тасхсан байх. Тийм ингээд татсан махтай гараар татсан махтай хоошор бууцсан гэж яриад байдаг. Тэрэн шиг ерөөсөө бүөр ингээд машинч юм шиг бүр жижигхэн жижигхэн татна хоёлаа. За хоёлаа. Ерөөсөө л одоо нэг ясантай л хоёлаа бүр нөгөө цагаан сарынхаа буусны махыг татуулаад байгаа юм шигээ за. Цагаан сарын буусныгч бол том том л доо сайхан. Том аа за. Бүөр нарийнхаа сайхан ингэж хоёлаа. Нарийнхаа сайхан гэхэр шинч
жоохон нөгөө нэг шапагийн төрөл мөрлийг үү? Аа, шапагийн төрлийн. Ер нь л тэр төрлийн. Тэгтэл өөр л дөө. Өөр. Өөхтэй юу гэж харна уу? Ер нь цэн бахтай гэсэн. Өөхтэй өөхтэй сайн шүү. Ер нь бол ямар ч аливаа махыг бол би боддгоо штэ. Өөх хоруугүй мах амт шин гэдэг юм аа л гэж боддөг юм би. Аа. Орж өгвөл тэгэл өөхтөл юм идэх дуртай. Аа. Өөх ер нь эрүүл мэндэд сайн гэж сайн нөгөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гадна нөгөө Америкчуудын эмч нараас тэгж гарсан байл шүү дээ. Өөх гэдэг чинь нөгөө хүний оюун ухааныг нөгөө мартдаг уу? Ой санамжинд их сайн нөлөөлдөг. Тэгээд нөгөө магадгүй одоо Америкт ч юм уу, Европт ч юм уу ингээд нөгөө өндөр настай хүмүүс нь одоо нөгөө тохоо ай санамж алддаг ч юм уу тийм нөгөө мартдаг юм өвчлөлд их хүртдэг. Энэ нөгөө өөх хидэг үгээс болдог гэж тайлбарлаад л шүү. Тэр үнэн байж магадгүй би ер нь юм мартдагтай. Ер нь юм мартдаггүй хүн шүү дээ. Ямар сайн та одоо хүүхд тухаас эхлээ өөхийг дангаар нь шүхүү иддэг хүн. Тэгэхээр сайн л бол таарж ийн л да. Одоо ямар сайн та хуучны одоо бидний үеийн дуучид мууч тамтлаг дуучид найз нөхөд мөхөд энэ төр дэгдэг шүү. Лавлах товчоо шиг хүн ш тэр дууны үг чи юу гэж асуудаг шүү. Тэгэхээр 30 гаруй жилийн өмнө дуулжсэн дуунуудынхаа үгнүүдийг бүгдийг нь мартаагүй байна гэдэг. Тэгээд ер нь ганцхан өөрөөхөө дуулжсэн биш. Тэр үеийн дуунуудыг сайн мэднэ л дээ. Аа тийм дуу гэхлээр л нөгөө үг нь шууд орж ирсэн. Тэр бол лавлах шиг асуу шүү. Багийн тэр дууны үгийг олоод өгөө чи тэр. Тэгэхээр одоо тэр өөхний буян байж магадгүй юм байна. Тийм. Тэгээд Америкийн эмчнэр чинь бүр ард иргэдээс уучлалт гуйсан шүү дээ. Ер нь иргэдтэй өөх бити ийт гэж эхлээ зөвлөсөн юм байна л дээ. Эхлээд жоохон ер нь стримстрим гэдэг тийм тарглалт энэ төр гэж зөвлөсөн юм байна. Тэгсэн бид нэр буруу зөвлөмж өгчээ. Уучлаарай ард иргэдээ. Тэр одоо өөх ийт хэрэгтэй юм байна. Ёстой зөв тэр чинь. Одоо би нэг хэсэг айгүй их маргалддаг гэсэн хүмүүс ингээд нэл халстрийн өөхтэй юм аа ингээд одоо манай өөхтөч чинь ингээд хоол унт ихлээр өөхийн ялгаа тавьчихна. Дан хармахаар хийн. Тэр ч нэг залуу хөтөч одоо тэгээд тийм загинжаагаар хөтөлөх үү? Тэгэхээр би одоо юу яадаг юм шүү дээ. Намаа харахлаараа бол хэдэн л дээ. Өөрх юм тэгэл. Тэгээд идэжээ гэж хэлжсэн миний зөвл бол таарлаа одоо. За энийг яаж хав? Би хоёла юугаа яа? Ажлаа хавай тийм. Гомонго тийм ээ. За. Энэ хооронд та бас нэг өөрийнхөө нэг өөрхийн гэр бүлийн нэг сайхан танилцуулаач. Одоо аав ээж байгаа та айлаас хідүүлээ байв. Мэдээж энэ талаар бол өмнө нь та бас олонтой л ярьжсэн. Тэгээс одоо ярих. Ер нь бол яг нэг гэр бүлийн нэг онцлж бол танилцуулж байгаа юм ба шүү. Тий, яг зөв. Ер нь бол би айлын шт хүүхэд, отго хүүхэд энэ төргээс танилцуулжсэн үе бол би. Мис гэдэр хөөх. Толуулаа өссөн байх юм шүү. Намаг чимдэрж юм батвал гэдэг. Тий, би одоо айлын шт хүүхэд. Дээрээ одоо 5-ах 3 гихчтэй. Хамгийн отгоно. Тий. Тэгээ миний ээжийг агуун жамсын чом гэдэг одоо 34 онд төрсөн үнэтэй хэдэн настай байх вэ? Ээж минь бол би одоо сайхан буураа байж байна. Хэдэн настай буураа байж байна. Аав минь бол эрт өнгөрсөн. Аавгаа бол би барах хараагүй. Тийм юм байгаа. Юу одоо жоохон ялах байхад гэх юм да 2-3 сартаа багт өнгөрсөн юм шиг байна да. Тэгэхээр одоо мэддгүү. Ах ихснэр маань бол бүгдээрээ сайхан ажиллаад явж байна. Хамгийн том ихч маань бол одоо боловсролын тэргүүний ажилтан. Бас багш багсан тийм шүн. Тийм одоо мундаг багш юм байна цэцэг маа гээд. Эрдэнэ өндрөө зах зээл сургууль насаараа багшсан юм даа. За тэрний дараач явах маань одоо бригадын генерал сосруурам гэж бас ах маань байж байна. Тэх насаараа яманд ажилласан. Одоо бас эдэм жилдгээний хүрээлэнд очиод багш байна. Бас ерөнхийдөө л баг нь бий гэж бодохлоор ерөнхийдөө дандаа тэтгэр тэтгэрлүүл яваад байгаа юм шиг тийм. Дандаа ахмадууд. Тэгээ миний доотлын ах маань Инкот гэдэг ах бий. Одоо барилгын инженер насаараа барилгын баазад ажиллаж байгаасаа одоо бас хуваарай нэг амралтын газар мэтэр ажиллаулад байж байна. Тэрний доотлын ах маань бас тэтгэрт гарсан одоо насаараа 4-р цахилгаан станцд ажилласан. Сот 2-т ажиллаж байсан. Бурхан тогорч юм бий. Одоо инк чаргал гэдэг ах маань. Аа тэгээ доотлын ихч маань цэрэн долгор гэж ихч маань байна. Одоо уг нь бол уг мэрэгчлэл нь бол одоо сувилэгч баг юмч мэрэгчлэлтэй, хуульч мэрэгчлэлтэй. Одоо багийн төргөө компани бас одоо хууль мөлийн тал ажилладаг хаа одоо тий. Тэгээ өөрө компани өөрөх нь компани нөхрөх нь манай хүргэн багийн төргөө компани захирал бацаахан гэж юм байдаг. За ер нь бүгдээ сайхан сайхан ажил хийж байна. Миний ах маань бас 4-р цахилгаан станцд бас нэлээ олон жил ажилласан, 2 гаруй жил ажилласан. Тэгээ одоохондоо бас нэг жоохон төр бүрвт байж байгаа нэг ах маань байж байна. Тэгтээ зүгээр нөгөө
хүнд ажлын нөхцөлөөр түүнээс бол одоо тийм суумгаа муугаа ч юм уу тийм янз янз юм байхгүй тийм ээ. Тэгээ сайхан хэвчээ. Миний ээж дурддаг шүү дээ. Ээжийг харддаг ийм сайн хүн байж байна. Итгэхгүй тэгээд одоо хамгийн баг ихч мэн миний дээдлийн ихч мэн бол чимэдэрч юм болормаа гэдэг дөрөвдүгээр цэглэх станц тогооч. Тий. Ажилда юм. Ер нь манайхан бүгдээрээ сайхан мэрэгчлээ. Сайхан ингээ бүгдээрээ амтрал амтлаа болгоод гэвчсэн л ус байж гал та. Одоо тэр сайн сайн юм шүү дээ. Аа тэгээд нэг тоон дотор өсөж зөхөж яваа шүү дээ бас тэр чинь тэгээд. Ер нь тэгж ярьдаг шүү дээ манайхан. Гэхдээ бас та багшин бол бас танайханд байна шүү дээ бас. Байна байна. Би ч өөрөө дурандаа багш болцсон юм шүү дээ. Түүнээс бол одоо нэг нэг үйлгэд социализмын үе гэж байлаа. Тэр сайхан үед чинь одоо мах нэмэхгүй болох уу? Оо хий. Хийх уу цаа. Тийм зүгээр. Тэгэд социализмын үед чинь хамгийн гол нь юу гэж байсан? Ноо онц сурдаг хүмүүс чинь заавал 10 дугаар анги төгснө. Аа. Заавал 10 дугаар анги төгсөө тэгээд одоо дээд сургууль мургуул энэ төр. Би бол одоо 13 дугаар сургуулийн бүлгийн зөвлөлийн дарга онц сурдаг тийм хүмүүс байсан. Оо энэ хороолын эцсийн хойд 13. Оо за за. Тэгээ одоо эн чинь онц сурдаг хүмүүс 8 төгсөөд хамаа мэтэр дорж болдгүй л байсан юм шиг байгаа юм л да ер нь бол. Тэгээ цэвэр онц сурдаг ус хөх байста витер чинь хоёулаа 13-ыг онц төгсөн бай. Тэгээ хоёулаа онц сурж исэн мөртлөө техникумд орчлоо гээл. Сургуулаас чинь баг 10 төгсөө дээд сургуульд орох хэрэгтэй байсан гэж яриад. Тийм л байсан. Тэгээд би бол өөрөө сонирхлоороо багшуулна гэсээр гал. Одоо ер нь бол нав багшд урууд атсан хамгийн нэгдүгээр багшд урууд атсан хүн бол одоо би хилж ярмаар байдгийн. Олон улсын хөвгтийн найрамдлын төв хуучнаар бол Фендрийн найрамдлын төслөнг гэж байсан. Найрамдлын төслөнд би одоо олон чуда амарсан. Гэхдээ хоёр амархтаа хоёуланд нь ямар ч сэн сэтгэн зүйлэгт мантгаа өгшөөр бүлэгт амарч байсан. Тэгээ би тэр үед мантгаа өгшөөр хараад ер нь за би ер нь л багш олондоо л гэж боддог ус зүрхэнд орцсон юмс. Тэгэл дараа нь цэцэг амтлах дуучин болол тэгэл өөрөө ирэхгүй нөө багшин сургуульд ороод манай Батал төгс манд багшин сургуулийн хөгжмийн анги төгссөн цэцэг амтлагийн. Тэгээ Батал төгсөө дагаад дуу хөгжмийн багш болохоор шийдэл ямар ч сан багш болно гээл тэгээ зүтгсэндээ. Өөр яг уран бүтээл цэцэг амтлагт байсан болохоор тий. Дуу хөгжмийн тэр талын багш байвал бас. Тий мэдээ. Аль алины услуулаад тий. Аль алины услуулаад одоо найрамдлагт бол одоо миний ёстой ганц нөгөө төшиг дулгуур болоод хажууд явжсэн ганц өгш маань одоо халтар гэж агуу өгш байш шүү дээ. Халтар өгш маань бол бүхэл талаараа над дүндүг дөөрэл болсон. Сүүлд нь олон жил бас хамт ажилласан. Ажиллаж байх үед ч тэр бүх үед ер нь бол миний ганц сайн туслагч байсан юм байж байгаа. Ер нь бол одоо та 92 оноос хашаа гэхэр чинь их олон жил багшилсан байх юм шүү дээ. 26 7 жил болж шүү дээ өөрөө хүн чи. Жилээд болохоор чин тэгээд. За их л нарийнхан дарийнхан татаад байгаа шүү дээ. Тийм тийм. Амьдрал нарийнхан татхыг л хичээж байна. Аа болж ийн болж ийн. Наа чи ерөөсөө яг бол би бас нөгөө ярьж ирсэн шүү дээ урд нь нөгөө рок мөксөхөн нөгөө хоолны нэвтрүүлэг хийдэг байсан. Тийм. Тэгээ тэрэн дээр нэг бас нэг спагетти хийжсэн. Наа одоо спагетти хийх гэж нэг бити удаараа шал өөр юм шүү. Шинэ хоол дурсах гэж байгаа баяраг дээр дүүтэй нөгөө энэ урд нь олон цаг нэвтрүүлгээд чи үзчихсэн болохоор за энэгээр хэр орох юм бол нэг шинэ юм дурсмаар юм байна гэж бодож ирсэн багхгүй. Зүгээр яг хийдэг хоолоо биш. Ер нь дотроо нэг тийм хоол хийчих юмсэ гэж бодож ирсэн тэр хоолоо нэг дурсч үзэн дайл гэж бодож ирсэн багхгүй. Тэгээд тэрийг одоо гүйцэтгүүлэхээ зогсож байна. Оноц нэр бол байхгүй юм ба шүү дээ хоолны нэр. Оноц нэр бол байхгүй. Зүгээр тэр гадаа болсныхан дараа итгэтэл нэр үү гэдэг. Аа гой нэр өгөн тэрэн дээр чи. Аа тэгвэл би бол ерөнхийдөө энэ бол энэ гадаад хоол юм бэлээ. Гадаад ч жоохтой энэ хаанхын хоол нэг Европ хоол юм шиг байгаа юм. Тэгвэл би хараад надад их таалагдсан. Гарын дээр материалаар их хайтагаа хийж болохоор юм ба нэгдүгээр хоёрдугаар би өөрөө тийм нэг юм жижиглсэн тийм татсан махтаа захтаа тийм юм дайгуу дуртай. Дуртай. Аа тэгээд нөгөө хүүхд цэцэрлэгийн хүүхдийн хоол мол ч н одоо жишээ нь юу яадаг штэ. Аа махын жижиг хоол муур зүгээр татсан юм шиг махтаа хийгээд юм. Тэгэхээр тэр нөгөө шингэцсэн хил байдаг байх та тий. Тэгээд тэр нь илүү гоё
амтлаг байгаад байдаг байхгүй юм болно. Тэгээ өөрөө нэг тиймэргүй талын юм дуртай учраас би энийг юун дээрээс харчаад. Фейс дээрээс нэг харсан. Ганц хараад. Тэгээ ерөнхийдөө би нэг одоо нөгөө сүүлийн үед чи юм хөвгчөөд орц найрлаг тэдэн грам хийгээ тэгээд ингээд мингээд тэгээ бүх юм сайхан заадаг болцсон юм ба штэ. Би үл тэгж харддаггүй. Ягаад тэгэхээр өөрөө нэг хоол хийх Хобитар технологийн харчхад л тий. Аа нэг ийм ийм орох юм байна да гэж харчхад л явчих байх гэж боддгийн шүү дээ би тэгээд. Тэгэл одоо хоёулаа хийн дээ. Хамгийн анхны нэг туршилтын хоолоо хийх гэл байж байна. Тэгээд одоо та ингэж нэг сайхан. Ингээч гинэ. Айгу таны зарах гэдэг нэг үгүй юу? Зарах гэж байгаа юм шиг сонсогдож байгаа юу? Гүү гүү гүү. Ер нь айлын 9 хүүхдтэй айлын хамгийн баг нутгна гэж ярьлаа. Одоо та сайхан өөрийн гэр бүлээ танилцуулаач. Сая орж ирээд халтхан бас одоо цай уух цаур товчхон ярилцахад бол та чинь өвөө болсон гэж ярьж байна. Аа тий, өвөө. Тэгэхээр сайхан өөрийн гэр бүлээ нэг сайхан танилцуулаач. За, орж ирээд харахад хүү охид бол харагдаж байна. Миний ханиг их сайхан гэдэг. Манчгийн их сайхан гэдэг. Миний хань одоо 4-р цахилгаан станцын эрчим зөвгийн газрын зохион байгуулагч хийдэг. Тийм сайхан хүн би. Тэгээ битэр бол яалтчгүй зөв би анх Эрдмийн ундраа зөвслөс сугал би багшаар очижсэн гэсэн тийм. Тэгээ Эрдмийн ундраа зөвслөс сугал багшаар очиод тэнд байж байгаа хугацаанд аваатайгаа танилцчихсэн. Гэр бүлийнхээ үнтэй тэгээ танилцаад хоёлаа юу ягаад. Тэгэл ер нь бол 93 онд хүүхэд болсон да. Тэр жилдээ ер нь тэгэл хүүхэдтэй болоод охин маань гарсан. Том охин маань. Том охины маань Ануужин гэдэг. Одоо мобис сурдаг. Мобис одоо нийгмийн ханаа ингээд суралцдаг. За тэгэл хүүг маань Чилүүгэн гэдэг. Аавын тушаалаар ардын хайрамд алба хаачаад хэлийн зэрэгт нэг жилийн зэргийн алба хаачаад эренгүүтээ одоо Солонгосын үнгээд одоохондоо Солонгост байж байгаа. Тий, сурч ажиллахаар тэнтэй байж байна. За тэгээд нэг хүргэнтэй Тэмүүжин гэдэг. Чулуунбатарын Тэмүүжин гэдэг. Тэгээ хүргэнтэй учраас одоо зээтэй ганц өглөө хөргөжчихөд ирлээ. Тийм. Амьрлан гэдэг ямийн нэр өгсөн. Бид нөгөө яг будаанд хийж бүгдээр өгсөн л дээ. Тийм. Охин уу тийм. Тийм. Тэгээ хүн бас ингэ гэдэг билээ. Ингээд агүй хүсэн хүлээсэн юм аа яг гараад ирцэн хонь тулгамдаад нөгөө нэг би ч анх нөгөө баг хүүгээ гарахт нь өөрөө нөгөө төрөөгөө хүүхдө төмөрүүлгийг чинь нэрийг бэлдсэн юмсан байхгүй. За хүү гарна ойлгомжтой. Хүү гарна би Чилүүгэн гэдэг нэр өгнө. Тэгээд яг 99 он тэр үед миний хүүхд төрхийн үед миний ганц сад бас шүтэж биширч явдаг гэсэн жүжиг чинь төмөрүүг сүхүүг ах маань Чилүүгний дүрээр гоо марл авч ирсэн шүү дээ. Тэгээ би чинь угаасаа бас л өөрөө нөгөө шүтдэг байсан хүнийхээ тэгээ төрөөгүй байхад нь өвдөө Чилүүгэнгээр нэр өгсөн байсан. Тэгээ одоо тэгжээсээ учраас энэ одоо зээ охинтой болохлоо би нэр бэлдээд яг хамаагүй төрөөгүй нэр бэлдэж болдгоо гэсэн шиг би одоо аав ээж нь өхөөлгүүдээ гэж бодоод ер нь бол тэгээ нэрийг аав ээж нь хайрлуул зүгээр үүдэг гэсэн. Аав ээж нь яахан бэ бүгдээ эмээ өвн бүгдээ нийлээ будаанд хийгсэн. Тэгээ эмээгийнхэн дэрн гараад ирсэн. Тэгээ би ч санаандаа бодоочгүйсэн яасан ч гоё гоё гой нэр өгчөдөөр гэж утсан. Тэгээд эмээ дотроо ер нь бодож ирсэн гэсэн. Ер нь ямар гоё юм тийм амар амгал н их л гоё юм бодогдсон надад тийм. Тэгэл би амьрлэгээ төгцсөн би ягаад. Тэгээд нэг сайхан зээ өхөнтэй. Одоо өвгөөсөө салдгүй цэсэрлэгээсээ эрэхлээр өвгөөд байгаа явна. Өвгөөд байгаа тэнд очтуулна гэж өөлдөг нэг юм өгдөл байна. Дуучин болох үедээ. Дуучин багш болох үедээ. Аах ер нь тэгээд хүүхдээ яг өөрийнх нь юу л мэдэгдэн л дээ. Ирээдүйн өөрийнх нь тий. За. Аавал ер нь гэр бүлийнхэнд тогтмол хоол хийж өгнө замралтын өдөр бол. Ер нь галтгоо хэрэг ойлгох. За ер нь бол амралтын өдөр ерөөсөө боломжтой үед миний хань хийдэг. Ягаад тэгэхээр ерөөсөө нөгөө манай хүн чинь бас их хүнд ажилтаа штэ. Нөгөө ажлын ачаал ихтэй. Тэгээд 4-р цахилгаан станцаа одоо тэр 1500 2000-аад хүнийг хооллож байна тийм ээ. Эрчим зөвгийн газар гэж тэр агуу том байгууллагад ажиллаж байгаа учраас үнэхээр хуушин их гоё юм тийм ээ. Наадмаар эрчим зөвгийн газрын хуушир гэл наадмын талбаа тэрээсэн шүү. Тэр чинь бүр захиалгаар гардаг юм. Тэр чинь бол бүр захиалгаар гарна. Тэр чинь брэнд болчиход штэ одоо Монгол. Брэнд болчихсон. Эрчмийн хуушир гэдэг одоо хайж очиж иддэг усууд их байна. Би чинь эрчим зөвгийн газар чинь хайж очиж идэж үзсэн их гоё юм. Зөвхөн бол хуушир бэлтгүүлдэ. Зүгээр яг нэг үг үлдээ. Эрчим зөвгийн газрын бол бүх хоолнууд одоо
надаар хэлүүлдэггүй манай ган эрдэн маань өөрөө тэр нөө мэрэгчл бүхэн сайхан гэдэг нэвтрүүлгээ очижод хэлжсэн. Сүүний үйлдвэрийн билүү талхчихрийн үйлдвэрийн билүү хоолыг яачаад хсайгаа болт юм ин баг дөрөвдүгээр цэцлэгээс цанцах шиг юм байна шүү гэж ярьж ин ихлээр асарж ишсэн байгаа шүү тийм ээ. Тэр бол үнэн л дээ ер нь бол ямар ч хүмүүс очиод эдсэн. Үнэхээр амт чанар материал юм юмар би бол хаач хэлэндээ ер нь бол тэгэл сайхан хоолтой. Тэгэд яг хөө тийм хүнд ажил хийдэг хүний ч одоо тэгэд хоолтой ноцолтож ноцолтож ирэнгүүт нь би нэг хоол хэлгээд яхав те гэж боддгийн ер нь бол миний бодол боломжгүй гэрте байж ивэл өөрөө хоолыг нь хийчих юмсан. Эрэхт нь хоолыг нь хийцэн байчих юмсан гэж. Тэгээд дээрэс нь эн чинь нэг олон жил ингээ хоол хийгээд бас гэр орондо хоол нь хийгээд тахлаар өөрөө сонирхолтой болдго юм. Дээрэс нь манай хоёр хүүхд чинь одоо томроод одоо мэдэгдэхгүй байна. Дүүнэс бол нэгэд гайгүй байх үедээ тэгээд аавар хоол хийлгэнэ л гэдэг үсэн. Аахгүй хоол хийлгэнэ. Тэгээд нөгөөт нь гошгороол хоол хийлгэнэ гэдэг. Ингээ би яг нөгөө хүүхд болохдоо тэр чи ойргомжтой л да. Манай хүн чинь бол эрэхлээрээ сайхан баяртай цай игээ ч юм уу сайхан шүл хийгээд ингээл ясчанаар ингээл янз янз сайхан хоолнууд байна. Надад зориулгдсан сайхан хоолнууд бол миний ань бол хийж байгаа юм л та. Хүүхэд гэдэг утгаараа тийм сонирхол байхгүй. Би нөгөө нэг хоолыг одоо чи витэр өнөөдөр хийх гэж байгаас ингээд юм ингээд цохоож хийгээд хийдэг. Тэгээл өдөр ирэхлээр нэг шин төрлийн хоол янз янз хийгээд. Өдөр өдөр нэг өөр өөр тий. Тэгээд ахлаа нөгөө аав гой хоол хийдэг гэж ойлгоод түүнээс бол аав ерөнхийдөө нэг жоохон зохиомж тал дээр л болж байна. Хоолны зохиол. Ерөнхийдөө эвгүүлдэг. Энэ бас нэг өөртөө чүнийн бас нэг жоохон зүйл бай. Мэдрэмж байх шиг байна тий. Тий, ер нь бол гэхдээ хоол хийж яхад би боддгий шүү урлагийнхныгаа ингээ хараад тахад. Хоолн дээр бол урлагийн мэдрэмж үнэхээр мэдрэгдгий. Яаж бодсон? Бас нэг урлаг соёлд ажиллаж байгаа тийм усуд бол арай л өөр хандаад ах шиг байгаа. Хандлага нь л та түүнээс үл тэр чи хийж чадж байгаа тааш. Хийж чадж байгаа дээр болохоор нөгөө мундаг усууч өөрснөө хийн штэ. Аа. За, хоёул одоо гомгой болчоор нь. Аа, гомгой болохоор нь хоёлын гой тавгунд хийжгаад одоо жинк нөгөө хачраа энэ би хийн. За, энэ баг болсон баха. Энийг аваад хоёлын хачраа хийхөө. За. Хоёул юугаа шарна? Маха. Маха шарчна. За, сайх. Маха шарахын тулд хоёлаа сонгоно. Би нэг ганцхан дургуй ажиллаж ямар хэлчихэд хөө. За, би хийчих. Сонгоно. Сонгоныг арилгаад хэрчих шиг дургуй юм бол байхгүй би. Гэхдээ өөрөө ирэхгүй хүчээр хийн л дээ. Гэртээ ганцаараа явъя лөө. Аа тийм. Гэртээ түүгөө хоолоо хийж байгаагаас шийн л дээ. Гэхдээ нөгөө яг юмыг аливаа юм хийхдээ нэг дуртай хийн дургуй хийн гэж байна шүү дээ. Би гурил зурх дургуй шиг. Аа чи надад би ч одоо хүүхд тогтоо гурил зурх дургуй. Энд тийм очихорол хуруудж байгаа л гурилын болж ивэл зачнараа аа тоогоч хэрэг зурулчихсан шүү дээ. Тийм одоо бас тэр нөгөө нэг хантайгаа танилцчихсны нууц чинь бас наадах чинь шүү дээ. Гурил зурх дургуй өөрөө. Тэгээ манай миний ань чинь намайг яг багшаар дөнгөж очиж байгаа. Манай сургуулийн гонзонд одоо гурил бэмбэч байсан юм шиг юм аа. Гурил мөр зурдаг гурил үс юм шиг байна. Тэгэл хошоронд нь бол жараас нь гүйсээр гадагт л танилцсан юм шиг байна да ер нь бол. Хошоронд нь аа. Тий. Аа тэгэхээр эрчим ер нь хошороны одоо танаа их нэр авдуу. Тий, тэр үед л эрчим бишээ. Тэр үед эрчим зоогт байгаагүй. Манай орчин зөвөр ер нь л ихтэй тэнд нэг гурил зурдаг л ажилтай байсан гэсэн тэгэл би. Тэгэхээр нэг за өстой жинхэнэ энэ жишгээ жижигхэн сайхан хоёул ярьчих тийм ээ. Бүр татаад уу? Тий, сайхан татаад. Ер нь сонгоо ирчихэж хахад зөв үнэрийн л авдгүй гэсэн шүү дээ. Хүмүүс болохоор нөгөө нүдэн анч ярчээд идэг шүү дээ. Нөлмс гарахгүй гээд яг нарийн дээр бол зөв үнэр авахгүй хахад нөлмс гардггүй гэж ярьдаг шүү дээ. Та юу гэж бодож байна? Тэр ч үнэлдэг өгөөсөө амьсгалахгүй жоохон бүрэжгэд бол тэр нэг хэсэгтэй л үнэр авчвал тэгээд шууд нөлмс гарах гал. Тэгэл янз янз юм бодогдвол дээрээс нь нэмж. За би нөгөө махныхаа гамбанзан дээр авчаал энэ юм ярьж байгаа. Хоёулаа болох төр чи ингэж байгаа ш. Тан тийм байна. Нөгөөний гамбанзан дээр ярихгүй бол. Дагааг оогаа. За гүрийнхээ актаа сонгон байгаа нөгөө. Шинэ нөгөө болохоор одоо ч ганц сайхан шинэ нөгөө гарцсан шүү дээ. Тэгээд хоёулаа нүдээр харчаал үзээд ээ. Би ч угын сонгоон ирчихэд нэх ойлтгүй гайгүй л юм да. Энд тэгтэр бүр нилийн аахтай юм да. Сайхан. Өргөөрөө ирсэн. За тэгэхээр таа бол ер нь галтгоонд их ойрхон юм ба штэ. Ойрхон ойрхон. Өөртөө сайхан хоол хийж өгдөө. Өргөөрөө гиснээс би чамд хараа. Хоол идэх зур шиир зугаа гэс нэг юу амсгал татах. Чи бол олон хүнээр хоол хийлгэж олон хүнээс юу юм хамтал сурсан хүн. Энэ манай хотод өөрснөө дарддаг.
Надад бол одоо энэ тентхи өөр үүрцэн үүрцэнээс арай л амдаа амтгадаад байгаа. Тэгээ чи би өчтөр өөрөө яг идэх гэжсэн аа. Юу ярьчлаа. Маргааш нэрээ хүн ирэх юм байна гэдэг үлдээ чи бааш баяраа ирнэ гэж би чамд зориулаад. Зориулаа. Хүмүүс би чи орой болго хоолн дээр хольж идээд. Ерөнхийдөө дуусч байгаа. Ямзын сайхан. Хүн бол хүн амдаа амдаа дарддаг юм байна лээ. Миний хувьд бол ярих юм байна. Стамонд дарсан байгаа чи наадхаа ягаад. За тэгнэ. Тэгээ та түрүүн үйлжсэн айл бол амралтын өдөр бол эхнэр галт тогоо ярддаг гэж. Тий, манай хүн чинь амралтын ажлын өдрүүдэд бол та аа би байж гэрээ. Зөвөр хотго ураад яг мах ирчихэд л тэр галт тогоо ойрхон гэдэг мэдэрлээ л дээ. Аа яаж мэдэрсэн гэхээр хотго их гоё ирттэй байна. Тэг нь бид бүтээр л тэгэхээр энэ галт тогоо ойрхон эхнэртэй айлтай хүмүүс хот нь ирттэй байдаг гэд ярдсан байлээ. Аа ер нь бол нөгөө хүмүүсийн хилдэг үнэн лээ. Техник үе зарим хүмүүс нөө хөдөлч үнэ хотгон хурцулдаг гинлээ гэж дэгдэгсэн тэр ч одоо бас л хөдөлцтэй гол нь биш юм шиг байна. Ер нь бол нэг жоохон сэтгэлтэй элемгийн далангоо нөхрөө тий. Арай л юм сэтгэл гаргаад байд юм шиг байна. Тэгээд хутгыг бол одоо тэгээд эртэ байхгүй байх шиг сайхан юм уу? Тий, эртэ байхгүй байх шиг урамтай тий. Би өөрөө тэрэндээ түүртэн шүү дээ. Тий, тийм болохоор дамаа нөгөө нэг махыг их жижиглж иддэг над шиг хүнд бол дэмэ. Тиймэрхүү төрлийн хоолнууд дээр нь жоохон дуртай дуртай. Бүхэл мах цанд идэх дуртай. Арийн нөгөө ястаа нөгөө хүмүүсийн настаа хүмүүсийн идэх дуртай хоолнд бол бүгдээрээ дуртай. Эко хоолнд бол бүгдэнд нь дуртай. Аа. Сайхан яс чанаад гурал тавиад ичихлээр хүн болгоо хийгээд ах шиг санагдаад байдгийг. Танаа нэвтрүүлгээр чи өөр нэвтрүүлгээр орж байгаа усуд ингээд хайсаа мах чанаал ингээд те хүмүүс яваа. Хэрэг бол хүн болго өөр өөр хөж ороод бүгдээрээ сайхан хийчихин л те. Тийм харагдаад байгаа учраас заа болно. Тийм харагдаад байгаа учраас би өөр юм хий гэж бодоод шин юм дурших гад үзчихлээ л дээ. Тэгээд давс хоёрын таараад тэгээд бусад юмнууд нь жоохон өөрсдөө хойд арсан юм шүү дээ. Нэг тийм зөөлөн бөгөөд зөөлөн хэрнэ. Тэгтээ нэг яг өгөрцөө чинь бас нэг час хийсэн байгаа гэдэг чинь наа чи нэг зөөлөн хэрнэ их гоё амттай юм билэ. Би харин тэгээд их гоё тэгэн санагдаад байна надаа. Ингээд зашлаад хазаад идэх тусам уухан амтан тодроо. Амтан тодроод байгаа ч. Би яг тэг наадах чи их гоё дарсан байна даа гэд. Одоо тэнийг нь хаос ойлнаа. За энэ хаал бол одоо би аливаа юмтай холигдохооргүй гоё болох болол гэж боддод байна шүү дээ. Их сонио хоол би. Ер нь манайхан нэг зарим хүмүүсийг найз нөхдөг ч юм уу зарим дуусууд ингээ харахлаад махыг хуурж ахтаа давс бизнес чинь хийгээд байдгийг тэгээ болчихсон. Би бол нэг жоохон ингээд нэг жоохон шаргалтаад нэг борлоод ирдэг штеп. Махны шүүс ялгараад тэр үед нь давс бизнес хоёрын хийвэл арай амтлагцаа ер нь хийвэл арай илүү үед юм шиг санагдаад явчихдээ надаа. Нөгөө шүлтөө олог бутсан хан давсыг хийдэг штеп. Тэр шиг. Тэгэхгүй манай шууд бүгдийг хийгээд хуурчих шиг. Мэдхгүй дээ. Энэ нөгөө нэг юу л байна л да. Дорн дахны бол нь одоо өрнийн бас нэг онцлогуд байна л да. Өрнийх нь бол ерөнхийдөө ихэнхдээ тос тост нь одоо ингээд сүйд нь амтлагч байдаг тийм. Аа. Дорных нь болохоор ч ер нь тосондоо баг төрүүлээд амтлагчаа гэдэг нь одоо гэж аа. Харин зарим нэг нь болохсайх юм бол тийм. Тий. Тосоо амтлагчаа тосоо амтлаад тэгэнгүүтээ тэрнээс сонгийн сарнас нөгөө амтлагч цуу жан юу гэдэг тэрийг хэлж хагаад сонгино ороод тэгэл махаа уурчаад идэв. Би тэгж анзаарч хараад идэв. Одоо нөгөө энэ юуныхаа хаалбгаар наадхныхаа давсныхаа хаалбгаар баримжаалж хийсэрэгэд өөр жижиг хаалбгаар бол хийж чадах байсан. Багцаалч гэдэг. Тийм. Ер нь бол тэгтээ тэдэн цайны хаалбг малбг гэдэг юм. Би бол нөгөө дээр үеийн уусууд чинь атгаад ингээ хийчихдэг шээ. Тэр баримжаа над нь тэдэн чимх энэ төр гэж. Тийм харин би нэг тэр нь баг ингээ баримжаалаад ингээ ингээ хийж ирсэн ийм жоохон мохон энэ төр үлдээд ирсэн юм даа. Тэгэхээр байх чи хоёр хоног би ингичмэрээ гэдэг. Аа нэг үлдээмэн санагдсан л бол. Тэгэхээр энэ хоолнд бас нэг сэтгэл ороод ах шиг байгаа. Одоо болцтой шүү. За гэсэн нэг тийм.
За одоо ерөнхийдөө ингээд маха болгоод гоомгийн тус нь шүүж гаргаад тэгэхээр тий. Паста маягийн тус нь одоо энийгээ гэхдээ энэгээр нэг амтлах юм ба штэ. Аа тий. Паста амтлал. Хачо. Аа тавьчихсан байна. Энэгээр нэг амтлаа. Тэгэл тус тус нь гаргачих юм ба штэ тий. Одоо энэ сүмс хийх гээд байна. За сүмс хийх гээд байна. За гол юм хийх гээд штэ. Гол юм хийх гээд. Тоос нэр хамгийн чухал нарийн юм одоо хийх гээд байна. Би таныг ингэж бодлаа. Хэрэв одоо та багш дуучин урамт дээр бол тослуулж явуулсан шүү дээ. За. Хэрвээ аль аль нь биш байсан бол тоогоч байх юм байж гэж. Магадгүй өндөртөө л дээ. Яг л тэгэхээр дуртай. Дуртай. Маш дуртай. Эсвэл өөрийнхөө бол тоогоч юм байж шүү дээ. Ер нь бол ингээд ийш тийш ингээд найз мөхтөрөө гамаа одоо манай хуучин найз нөхөд багын найз нөхөд агаас их мөлхөнд гахлаа. Тоогоч болчихдээ. Яаж ч тоогоч болчихдээ. Тэгэл бас хаяа тэгэл одоо нөгөө гой гой юм янзлан биз. Нөгөө нөхдөд чинь а гой юм уу бол одоо тийм дээ. Тийх үү. Сайн их үү. Сайн энэ одоо тэр их. Дуртай юу даа. Тусгаар нь янз янзаар бас бас янз янзаар нь ийштэй. За энэ бол одоо ингээ янз. За. Ярихан байхгүй. Тэ бол ингээ дөрөгчнө. За ингээд 500 грам грам гарам сүүгээ сүмслээд яаж штэ тий. За яаж буцлах ёстой шүү. Сүмснийхээ ихэнд нь та юу хийч вэ? Мас л байсан уу? Мас л хийсэн үү? Мас л. Мас л байсан. Эн дээр зөөхөн хийхгүй. Хийхгүй. Зөөхөн эн дээр хийхгүй. Уур хатрыг. Аа одоо нэг жоох. Зөөхөн хийч үү хийч вэ? Анзарч харсангүй бас. Аа сайн ярьж байгаа тоо. Тий, харин ингээ ахлах таварч нар ингээ сүмсөө ихтэй нууцаар буруу хатгалчихжээ юм аа. Жохон юу ягаад? Жохон өтгөрөөд ингээ байвал сүүг ингээ нэмж өгөөд тэгээ яг болоод ирэх нь алдад цэцгийгээ юм л дээ. Аа. Уусаад юм. Тэгтээ энэ цэцгийг хийчээд хамгийн гол нь давс верцэн. Давс верц. Тий. Нэг хараал хийж байгаа бол гэдэг аач. Аа харин тийм нөгөө. Надад нэг хараад хийсэн бол айгүй их байдаг шүү дээ. Одоо нөгөө айлын цонхоор юу яагаад унтраадсан зүгээр. Айлын цонхоор гарч байгаад айлын цонхоор уу? Айлын цонхоор харж байгаад хийсэн будатаа ургав үү? За за. Одоо тогоон дотор ингээд мах цахан юунуудаа бүгдийг сайхан уураад мах төмс мөд ногоо могоонуудыг бүгдийг хурж байгаа дээрээс нь шүүсээ нахиугаа хийгээд дээрээс нь цовын шиг будааг ингэж хийгээд дараад тэгэл фолоо маягийн хийх. Тэгээ фолоо маягийн тий. Тэгээ тэрийг бол хулгайгаар хийж сурдсан. Тэгээ дараа нь яг хийгээд хийдгэл юм билий. Нөө хартсан болохоор. За одоо хоёулаа жинхэнэ лисэн дээр гаргаж шүүд. Ер нь бяцлаг хоолыг их гоё амтыг зөөлрүүлээ гоё болгодог шүү дээ тий. Тий. За. Одоо эн чинь нэмкэн. Эн чинь их нэмкэн яа. Гэт доотлохын зоохон зузаа. Зузаа. Эн их нэмкэн яваад нэг бүр зүр ингээ тараагаад эн тент ганц хоёр байх болно. Эн бол сүү зүцгээ ер нь ихтэйд байгаа болохоос ер нь бол нөгөө юуны гадна талын зүлний гадна талын гурил шүү дээ. Аа. Тэр гурил хийсэн мэдсэн юм шүү дээ. Нөгөө харсан харсан. Жорын харсангүй гэдсэн. Гурил сүмс жоохон багдлаа. За яг. За ингээд гомгийн очмол. Ер нь гомгийн очмол. Гомгийн очмол. Ерөөсөө л яг л. Тийм байх тий. Гомгийн очмол. Одоо 108 градус дээр. За ер нь 35 хийнэ. За. За. Бачаа самжуулаад. Чицэрхэн услахцаа. Аа, чицэрхэн услахгүй л болохгүй. Тэр нь бол цайнаасээ илүү шүү. Ер нь хоол хүнсээр хөрүүлнэ гэдэг хаадаг.
Айгүй ах анхаардаггүй байсан болохоор одоо анхаарч байна. Тий. Өвөө болоод хэж нэг буюу. Айгүй ер нь бас хүний нөгөө нэг эрүүл бид нар чинь буруу боддог юм байна шүү дээ. Царай зүсгээд тэгэхээр хүмүүс чинь ингээл нүүр царайндаа юм хэлгээл ингээл гоё юм төрхөөл мөхөөл ингээд болоод нэвсэгдэх юм байх. Тий, тий. Тэгэхлээрээ сайхан харагдаад байна. Юусэл энэ 5 цул эрүүл үежиж хүн гадаад өрх мөхөөл харагддаг юм байна шүү. Гадаад өрхч угаасаа нүүр бол хотоонд дээр хэлгээд байгаа шүү дээ. Тий гэж юм тий. Тэрийг аягүй сайн ойлгосон учраас маш талхтай болох. За. За. За төрхтэй хол. Сайн боллоо. Хамгийн анх удаа бүгдээ хэлээ. Тий. Би бол гомгийн очмын хэлээ гэдэг. Би гадна талаараа нэг жоохон жоохон нэг баг эрэг шаллал нэг гоё. Жоохон бүрэгдэв шүү дээ. Тиймд бас дуртай. Өмсний очмын хэлсэн бол нэг хэсэг байдаг шүү дээ. Тий. За хаяа. Муу энэ. Муу зо. Пастан төгтөв биз дээ. Тэмэ? Тэмэ. Өдөртөө ийс анхны сайхан болж. Ганц хараал хийсэн хэрэг бол. Аяар таасан байна. Нуутаар хатгаад хийсэн юм шин ч. Мэдээж гэрийнх нь бол өнөөдөр бас гал батандаа ягцсан байгаа тийм. Тэгээд би ч юм хинхтэй айл жоохон эзвэрлэлшээд байдаг талтай. Цооч очиж байгаа загчтай хамттай. Эхийн дандаа нөгөө тийм албандаа албандаа явах үеэр таарчаад байдаг. Тийм. Тэгээд нэгэн тас уран бүтээлч хүний гэртэн зорж ирсэн ах бас үлээний хаалныхаа өндөн дээр таавс ах уран бүтээлийн талаа нэг ярьж. За. Ер нь таныг бол олон сайхан уран бүтээлээр нэг юм. Тэгээд сүүлийн үед ингээд уран бүтээлээ зөвөр мэдээж үйл ажиллагаанууд дээр тогтоор явж байгаа бол байг таардаг шүү дээ. Тий. Тэгэхээр уран бүтээл бол ахаагүй гэдэг нь бол харагдж байгаа. Яг сонсогчдоо зориулсан уран бүтээлч одоо таны фэнүүдтэй зориулсан уран бүтээлүүд өөрөө зүйлдэж байна. Энэ бол гоё асуулт л да. Яг тэгэхээр уран бүтээл гэдэг бол асар хүнд ажиллаа. Уран бүтээлд ерөөсөө жорт гарддаг гэдэг юм хүмүүс ойлгохгүй юм л та. Энэ батуур юм хийхгүй яваад. Хэрвээ би юм шинэ бүтээл хийгээд тэрийг ингээд олон жилийн турш ингээд шууд ингээд ард түмэндээ хүргэхийн тулд ямар нэгэн ажлыг жоо хойш нь тавихгүй болохгүй л ч гэсэн. Тэгэхээр одоо надад нэг зорилго байна л та. Яг хийцэн сүүлийн үед хийцэн бол 5-6 шинэ сайхан уран бүтээл бай. Одоо нэг нэг клип бол гарч ирж байна. Хамгийн өдөргөө сайхан дууны маань клип гарч ирж байна. Шинээр гарч ирсэн дуунууд уучныхаа олон сайхан дуунуудыг бүгдийг сэргээгээд шинэ болголоо. Тийм. Гэхдээ яг зөв хүмүүс бол намайг дандаа л би зөвхөөр гэдэгтэй хүмүүс одоо нэг цэцгийн батуул гэдэгтэй миний нөм заяа гэж л ойлгодог тийм. Тэгэл би одоо 91 онд соёлын бомдлогт болж исэн бүхэл бүтэн концерт тоглосон. 93 онд харшамтлагийн үйлслэл концертын тоглосон. 2000 онд болрамтлагийн амтлаа гэдээ явал дэрвэ концертыг бүх дандаа л гоцлуулсан юм. 2004 онд марш хамтлагтайгаа уран бүтээл хийгээл ингээд миний яг хийсэн уран бүтээлүүд өнөөдөр хараад үгүй алтан бонд нь чуртал тал 80 юм байдаг. Яг миний энэ батул дуус юм уу? Нэрээ батул дуусан байж гэж бодмоор тэр уран бүтээлүүдийн бүгдийг сэргийцсэн байгаа. Аа тэгээ ерөнхийдөө шинэ уран бүтээл 4-5 уран бүтээл хийцсэн байж байгаа. Удахгүй ард түмэндээ өргөн гэж бодож байгаа. Гэхдээ өнөөмөр гашгүй биш. Ягаад гэвэл яг энэ өмнөх ажлаа гэр бүлээ өөрийнхөө хийж байгаа үндсэн ажлаа эдрийг одоохон тийм одоохондоо жорт тулаад бүр хайч чадахгүй байна. А энэний хажуугаар хийнэ гэдэг бол ямар хэцүү үйл явдлын ойлгоцоо шүү дээ. Тийм ээ. Яг урлаг руугаа өөрөө зүтгэхгүй бол тэгтэл ер нь бол ер нь 60-70% тавьж байгаа. Тэгээд нийт үзэгчтэй тун удахгүй сайхан дуунууд мань очиноо. Тийм. Тэгээд жоохон үлээгээрээ. Тэгээд яарах юу бах тээ. Одоо ер нь 2020 онд яг миний цэцэг амтлагт ороод урлагт үйл тавиад одоо Монголын олны танил болсны 35 жил байлаа шүү. Тэгэхээр одоо бас 2 жилийн нэг үйлгт хүлээж ийн. А тэр 2 жилийнхээ дотор бол нэлээ юм хийн, бүтээж ийн. Бүтээсэн байж байна. Тэрийг одоо ил гаргах л үлдээд ээн л та. За энэ болгонд одоо тэгээд энэ болгонд одоо тэгээд хөрөнгө мөнгөний асуудлаас эхлээд янз янзын асуудал зөндөө биш үү? Тэр болгоныг одоо ярилцдаг шүү, тийм ээ. Хамгийн гол нь зүгээр өнөөдөр ярих гээд байгаа юм нь юу гэхээр урлаг бол асар их цаг зав шаарддаг. Асар их өнөөдөр тийм жорт уу шаарддаг учраас би өнөөдөр одоо гшийн ажилла түр аяад гэр бүлээ нэг жоохон хоошинтой өнөө салхан чааши одоо ямар ч хоошинтой бай тийм биш үү? Хоошин тавиад одоо нэг үнхээрийн завгүй байдаг шүү дээ. Одоо нэг тэгээд
хийч яриач чадахгүй л байнал та. Нэг юм хийгээл тэгэл тэрийг ингээл хойш нь тавиад нэг нэг яваал байна. А хийх үед хийцэн байгаа сайхан бүтээлүүд би. За баярлалаа. Тэгэхээр 2020 оныг Цэцгийн Батболтыг одоо сонсох дуртай сонсогч үзэгч фэнүүд нь бол бас одоо тэр оныг хүлээж авах ба 35 жилийн байд бол зориулсан ажил бол эртнээс өн төлөвлөгдөж бодогдож явж байгаа юм байна. Тэгээд мэдээж тэнд одоо урлагт орсных уран бүтээлч басныхаа 35 жилийн ямар олон сайхан уран бүтээлүүд төр билег байх юм байна. Тэр үртэл жаахан хүлээх хэрэгтэй. Гэхдээ бас уран бүтээлээ ажиг уран бүтээлийн ажлуудыг бас хаяугаа хаяугаа. Багшийнхаа ажгаар хийнэ гэдэг бол хүндэлтэй. Багшийн ажил гэдэг чинь өөрөө их хүнд гэж бол хүн болоо яадаг. Тэгээ цаг наргүй ажилладаг. Тэгээд баг зэрэг одоо олон төмөнтэй олон хүмүүстэй харьцдаг учраас нэг талаараа стресс төвлөвч байдаг. Тэрний ажгаар уран бүтээл хийнэ гэдэг бол бас л их хөдөлмөрч хүн гэдэг нь бол харагдаж байна. Тэгээд тэрний ажгаар гэр бүлдээ их цаг гаргадаг гэдэг нь бол дээрээ ярианаас бас их сайн байна шүү дээ. Тэгээд та бол гэр бүлдээл их гаргаад ахсан байх юм тий. Эцэг хүн. Тэгээд бас одоо айл гэрийн голомтыг авч яваа. Одоо өвөө болж байна. Гэхдээ өвөө гэж харагдахааргүй шүү дээ. Та бол. Тэгээд танаа гэр бүлд хадшигаас хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөө. Тэгээд танд бас ажлын амжилтыг хүсэн. Уран бүтээлийн дүүрэх амжилтыг хүсэн ерөө. За баярлалаа. Өнөөдөр энэ сайхан нэвтрүүлэг хамгийн гол нь өнөөдөр бас манайхыг зориод ирсэнд маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр Батуул өнөөдөр уран бүтээлч дуучин багш ихээсээ илүү яг амьдрал дээрээ ямар хүн юм бэ гэдэг нэг хэсэг зурцсан харагдсан байлгүй. Тэгээ өнөөдөр энэ сайхан нэвтрүүлгийг үзэж байгаа, ТV телевизийг үзэж байгаа нийт Монголын ард түмэн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөө. Эцэст нь хэлэхэд 35 жилийн түн удахгүй 2 жил юу ах вэ? Тэ мэ. Тэр хүртэл бүгдээрээ сайхан ад жаргалтай сайхан байгаад Батуултайгаа хүлээж агараа гэж хэлээ. Тун удахгүй гэж тий. Тун удахгүй. Ярилцлагын төсөл та нэг сайхан амралтын өдрийг ер нь гэр бүлээр яаж өнгөрүүлдэг вэ? Гэр бүлээрээ амралтын өдрийг болж өгвөл бид нэр хайртай дотныхоо хүмүүстэйгээ ажлын өдөр цаг гаргаж чаддгүй хүмүүстэй зориулахыг хичээдэг шүү дээ. Тэгэхээр гэр бүлүүд яаж өнгөрөөх гэсэн гэж байна? Ер нь бол амралтын өдрийг одоо манайхан ч надаар хэлүүлдэг их сайхан болцсон юм уу? Амралтын өдөр ер нь нэгэл хагасайны өглөөд зухугаал ерөөс энд Улаанбаатарт дөрөнгөн байхгүй болцоод тийм шүү дээ. Тэгээ нэгдүгээрт одоо сүүлийн үед одоо энэ утаа мутаа энэ байглацсны юмнаас болоод тэгж байна. Хоёрдугаарт монголчууд амарч сурж байна. Амралтын өдөр гэдгийг утгаар нь өөртөө зориулж, гэр бүлдээ зориулж сурж байна. Бид нар бол одоо амралтын өдөр юу юм бэ? Яг хэрвээ амралтын өдрийг бид нар зориод зоригтой байгаад агаарт гараад үр хөвгүүдтэйгээ их нэр гэр бүлэрээ ингээд ийч чиг явж чадахгүй л бол гэртээ байгаад байвал амралтын өдөр биш л болно. Ойлгомжтой шүү дээ. Авгаа гэрээ цэвэрлэл хуцаагаал ингээсэрэг л өдөр өнгөрнө. Тэ мэ? Монголчууд ер нь дийлэг амьд тийм л байж байгаа. Тийм учраас энэ болж өгөл зориг гаргаад агаарт гарах дуртай. Тэ нэг гоё юм аа. Их дуртай шүү дээ. А тэрийг л их яриад байгаа хийчих санаатай л байсан юм шиг байгаа. Тэгээд их таа ч одоо зөвхөн арай болохгүй байх. Арай тий. За за. Маш их баярлалаа танд. За. Тий. Дахин дахин сайн сайхан өгсөй. За баярлалаа. За баярлалаа.